Сайн байцгаана уу? Та бүхэнтэйгээ дахин нэг дугаараар уулзч байгаадаа маш их таатай байна. Энэ удаагийн дугаараар бас нэгэн маш харамсалтай, аимшигтай хэргийн талаар ярьж өгөхөр бэлтгэсэн байна. Манай суугтай хамтаагаарай. Баярлалаа. За ингээд бүгдээрээ гол хэрэг рүүгээ орцгоё. Лачи Деннис Петерсон 1975 оны 5 дугаар сарын 4-ний өдөр Америкийн нэгдсэн улсын Калифорни мужийн Эскалон хотод Шэрон болон Деннис Роберт Рока нарын гэрт 3 хүүхдийнх нь хамгийн бага охин болон мэндэлсэн. Тэднийх нэгэн жижиг ферм эрхлэн амьдардаг. Энгийн л нэг дундаж амьдралтай айл байж. Лачи бага наснаасаа сүүний фермдээ ажиллаж, ээжийнхээ цэцэрлэгжүүлэлтийн ажилд туслах дуртай хүүхэд байлаа. Лачигийн эцэг эхэн түүнийг бага байхад нь салснаар Лачи ээж ах нартайгаа аавынхаа гэрээс явж мод стор руу нүүснээр тэр зөвхөн амралтын өдрүүдэд л хуучин фермдээ очих боломжтой болов. Удалгүй Лачигийн ээж Рон Гранцки гэх эртээ танилцсан дотносноор тэд гэрлэн Гранци Лачиг 2 настай байхаас нь эхлэн өсгөжээ. Лачи бага ахлах сургуульд байхдаа хөгжөөнд дэмжих багт байдаг, спортоор хичээллэх дуртай, нэлээд амьдралын идэвхтэй охин байсан. Үүнийхээ дараа тэрээр Томас Дауны ахлах сургуулийг төгсөөд Калифорни мужийн Политехникийн их сургуульд элсэн суралцаж, тэндээ гоёл чимэглэлийн цэцэрлэгжүүлэлтийн чиглэлээр суралцсан төгсжээ. Лачи хаяа найзынхаа ажилдаг байсан кафед найзтайгаа уулзахаар очих дуртай байсан. Яг тэнд нь бол Лачигийн одоогийнх нь нөхөр Скот хичээлийнхаа хажуугаар зөөгчөөр ажилдаг байж. Скот байнга өөрийнх нь ажилдаг кафед орж ирж үйлчлүүлдэг Лачиг харан дурлаж түүнтэй танилцах арга хайж эхэлсэн. 1994 оны зуны 1 намуухан орой Скот Лачитэй танилцахаар шийдэн энгийн л нэг өдрүүдийн адил найзтайгаа уулзахаар ирсэн Лачи руу зориглон алхлаа. Скот түүн дээр очин хэсэг яриа өрнүүлсний эцэст Лачигийн утасны дугаарыг авч чаджээ. Тэр оройно Скот Лачи руу залгаж шүнжин хоорондоо уцаар ярилцсан, маргаашнаас нь авахуулаад хоорондоо мессеж бичлэлцэж эхэлснээр тэд болцох боллоо. Хэсэг хугацаа өнгөрсний дараа тэдний харилцаа улам гүнзгийрч тэд гэрлэхээр төлөвлөн Скот өөрийн гольфын мэрэгжлийн тамирчин болох мөрөөдлөө түр хойш тавин хормондоо зориулан мөнгө цуглуулахын тулд илүү олон цагаар ажиллаж эхэлсэн. Үүнээс удалгүй буюу 1997 онд Лачи их сургуулаа төгссөний дараахан хосууд Sycamore Mineral Springs Resort-д гэрэлцгээсэн. Энэ үед Скот их сургуулаа төгсч амжаагүй сүүлийн жилдээ суралцж байсан оюутан байсан болохоор нь Лачи сургуулаа төгссөн даруйда Prudential-д байрлах нэгэн компанид ажилд ордог. Ингэж явсараагаад Скот 1998 оны 6 дугаар сард хөдөө аж ахуйн сургуулийг бизнесийн чиглэлээр бакалаврын зэрэгтээ төгссөний дараахан тэдний гэр бүл Сан Луис Обисpo хотод The Shack нэртэй өөрсдийн спортын баараа нээн хувийн бизнестэй болцоожээ. Тэдний энэхүү бизнес нь амжилттай болж 2000 оны 10 дугаар сард Скот Питерсны гэр бүл зүүн Ла Лома паркийн ойролцоох дээд зэрэглэлийн хороололд байрлах Ковена өргөн чөлөөнд $177 мянган үн бүхий 3 унтлахын өрөө, 2 угаалгын өрөөтэй бунгало байшин худалдаж авцгаав. Эцэст нь тэд өөрсдийн мөрөөдлийнхөө байшинг худалдаж авч чадсан учраас тэд өөрсдийн спорт баараа зархаар шийдэн Лачи хагас цагийн туслах багшаар ажилд орсон ба Скот харин шинээр байгуулагдсан Европын бордооны компани болох Trade Corp USA-д ажилд орж тэрээр тэндээс сард $5,000 цалинтай ажиллаж эхэллээ. Лачигийн гэр бүлийнхэн тэр дундаа түүний ээж дүүн түүнийг төгс гэрийн эцэгтэй байхын төлөө бүх хүч чадлаа зориулдаг, хоол хийх дуртай, Марта Стюарт гих телевизийн нэвтрүүлэг үзэх дуртай байсан гэж дурсдаг. Энэ хэрэг болох үед Лачи 27 настай 8 сартай жирэмсэн байжээ. Лачи хүүдээ Конор гэж нэр өгөхөөр төлөвлөж байжээ. Зул сарын баярын яг өмнөх өдөр нь буюу 2002 оны 12 дугаар сарын 24-ний өглөө Лачигийн нөхөр найзуудтайгаа загасчлахаар явснаар үйл явдал эхэлнэ. Нөхрийгөө гэрээсээ гарах үед Лачи гэрийнхээ шалыг угаах зураа өөрийн дуртай Лейси Марта Стюартын шоуг үзээд гэртээ үлддэг. Тэрээр нөхөртөө би шалаа угаачхаад нохоогоо цэцэрлэх түрээлэн лүү салхилуулахаар гарна. Чи болж өгвөл эрт ирээрэй. Маргааш зул сарын баярын өдөр учраас хоёулаа эртхэн юмнуудаа бэлдэх ёстой шүү гэхэд Скот толгойд охин гарч явдаг. Үүнээс удалгүй 14 цаг 15 минутанд Скот Лачи руу сайн уу хөөрхнөө 2:15 болж байна. Би Берклигээс гараад харж байна шүү гэсэн мессеж явуулан гэрийн зүг жолоо мушиглаа. Скот гэрийнхээ гадаа ирэх үедээ Лачигийн машиныг зам дээр байхыг нь олж харан байшинд нь хинч байхгүй байхыг анзаарсан. Үүнийхээ дараагаар тэр гэрлүүгээ орон Лачи гэртээ байгаа үгүйг нь шалгах үедээ Маккензи нэртэй нохоогоо арын хашаанда байхыг нь олсон ч Лачиг олж харсангүй.
Энэ үед тэр нэг хийх юм бодолгүй. За ойрхон дэлгүүр орчход ирэх байлгүй. Ухааны юм бодоод нэг тоогоогүй байгаа юм. Скот шүршүүрт орж хувцас угаав. Удалгүй Скотийн хөрш хаалгыг нь тогшиж, Лаачийг харсан эсхийг нь асуухад Скот би загсанд явчихад ирэхэд харин гэртээ байхгүй байна. Удахгүй ирэх байх уу гэж хариулдаг. Тэгэхдээ түүний хөрш Карен би 10 цаг 30 минутын үед танаа нохоог шавар шавхаандаа хутгалцчихсан явж байхад нь арын хашаа руу ч оруулсан. Тухайн үедээ би нэг ч юм анзаарсангүй. Лаачи хайчсан юм бол нохоогоо ганцаарангийн үлдээгээд явах хүн биштэй гэж бодоод л өнгөрсөн. Лаачиг эрхийг нь хүлээгээд цонхоороо хараад өдөржин болсон ч тэр ирээгүй гэж хэлэхэд нь Скот гинт сандарч хадам ээж рүүгээ энэ талаар мэдэгдэн залгаснаар тэр оройноо Лаачигийн герт Скот түүний хадам ээж Лаачигийн хойд эцэг гих хүмүүс цугалцгааж түүний хэсэг хүлээж үтсэн. Ингээд маргаашинч болж Лаачигаас ямар нэгэн сураг байхгүй байсан учраас тэд ярилцсан Лаачиг сурггүй алга болсон гэж цагдаад мэдгдсэн. Цагдаа нар Лаачиг алга болсон тухай мэдээг түүнийг алга болсных нь маргааш оройн нь 18 цагийн орчимд хүлээн авчээ. Уг дуудлагын дагуу Лаачигийн герт ирсэн цагдаа нар шалгалтынхаа үеэр Лаачигийн гэрийн түлхүү түүний төрөвч нарны шил зэргийг нь шүүгэнээс нь олсноор эдгээр эзүүсийг нотлох баримтаар бүртгэн авчээ. Тухайн үед шалгалтаар ирсэн мөрдөгчдийн хувьд бол Лаачигийн нөхөр болох Скотоос хамгийн түрүүнд мэдүүлэг авах нь бол тодорхой. Мөрдөгчд Скотоос мэдүүлэг авч байх үедээ Скотоос хэд хэдэн с ิจ гтэй үйлдэлүүд ажилласан. Энэ нь юу байсан бэ гэхээр ихэнхдээ өөрийн ойр дотнох хүмүүсээ сургуу алга болсон үед хүмүүс сандарч твдэн яахаа мэдэхгүй байдаг байхад Скот харин эсэргээрээ инээмсэглэн мөрдөгчдийн асуусан асуултанд нэг нэгээр нь товч өгөө тодорхой хариулж байсан нь мөрдөгчдийн анхаарлыг ихээр татсан. Тэд Скотыг Лаачигийн алга болсон хэрэгт буруутай гэж үзэн сэжгэлж эхэлсэн. Лаачиг алга болсноос хойш 2 хоногийн дараа Модистогийн цагдаа нар галс өнөөгчдийн хамтаар Хуурай Крикийн дагуу маш өргөн цар хүрээтэй эрэл хайгуул хийдэг. Энэ хайгуулд хайс гэрлэлээр тоноглогдсон нисдэг тэрэг, морь болон ундаг дугуй унсан нийт 30 цагдаагийн ажилтан, нохой анги, усан амрах анги, мөн Лаачигийн ойр дотны хүмүүс болон сайн дурынхан гих мэт нийт 900-аад хүн оролцсон боловч түүнээс ямар ч ул мөр олж чадаагүй. Энэ үеэс эхлэн олон нийтийн дунд Лаачиг өөрийнхөө амьдралаас залхан өөрийгөө алга болсон мэтээр ойр дотныхондоо итгүүлэн гэрээсээ зугцсан гэсэн таамаглал эд дэлгэрч эхлэв. Гэвч тухайн үед Лаачид элбэг дэлбэг хангалуун амьдрал, нөхөр хүүхэд, мөнгө, тансаг зэрэглэлийн хаус гих мэт бүх зүйл байсан учраас мөрдөгчдөд Лаачиг гэр бүлийнхэнтэйгээ ямар ч холбоо барихгүйгээр гэрээсээ явхаар шийдсэн гэдэг нь нэг л үнэмшилгүй санагдаж байлаа. Скот цагдаа төгсөн мэдүүлгийнхээ үеэр Лаачиг алга болсон өдөр өөрийгөө гэрээсээ 145 км-ийн цаана орших Беркли маринад хилэм загас барихаар явсан гэж мэдүүлсний дараа мөрдөгчд хайлтаа Беркли марина руу чиглүүлв. Цагдаа нар тухайн үед Скотыг өөрийн эхнэрээ хөнөө зохицыг нь зэрэмдэглэж Берклигийн нуурлуу шидсэн гэж сэжиглэн тэр хаваар өргөн хүрээний хайлт хийж үтсэн ч мөн л юу ч олж чадсангүй. Цагдаа нар болон Лаачигийн найзууд түүний хөршүүд гих мэт маш олон хүмүүс Скотыг сэжиглж байх энэ үед Скотийн хадмууд Скотыг өөрийнх нь охиныг маш ихээр хайрлаж халамжилдаг сайн нөхөр мөн Скот Лаачи хоёрыг хоорондоо юусоо хэрэлдэж муудалцдаггүй хамгийн тохиромжтой хос байсан гэж цагдаад мэдүүлэн Лаачигийн ээж аав бол Скотыг цээжээрээ хамгаалж байсан гэж хэлж болно. Цагдаа нар маш олон хүнтэй уулзаж мэдүүлэг авч хид хідэн газар олон хүний бүрэлдэхүүнтэй өргөн цар хүрээтэй нэгжлэг хийж үтсэн ч түүний уул мөр байтугай цогцыг нь ч олж чадаагүй. Ингээд цагдаа нар Лаачигийн талаар альва мэдээлэлд $25,000 шагнал амласан бөгөөд хожим нь энэ нь $250,000 болж эцэстээ гэхэд $500,000 хүртэл өссөн. За ингээд Лаачи алга болоод маш олон хонлоо түүний мэдээллийг өгсөн хүнд олгох шагналын мөнгө нь өссөн ч Лаачигийн талаар ямар нэгэн мэдээлэл байдаггүй. Гэтэл цагдаагийн мөрдлөг эд ирчээ авч байх энэ үед Лаачигийн сургуу болсон хэргийн мөрдлөгт түлхэц болох үз маш хэрэгтэй нэгэн чухал мэдээлэл Амбер Фрей гэх эмэгтэйгээс ирдэг. Тэрээр мөрдөгчдөд 11 сарын 20-нд Скоттэй танилцсан. Скот түүнтэй анх танилцахдаа өөрийгөө ганц бие гэж танилцуулсан талаар нь мэдгдсэн байгаа юм. Түүнээс хойш тэд ойр ойрхон уулзах болж дотн харилцаанд орцгоох болжээ. Амбер нэмээд Лаачиг сургуу алга болохоос 2-7 хоногийн өмнө Скот түүнд энэ зулсаар өөрийгөө эхнэргүй ганц бие болсон анхных нь зулсаар болох болно гэж хэлж байсан талаар нь мэдүүлсэн.
Үүнээс хойш мөрдөгчд Скотт Амбертай танилцсан гэр бүлээс гадуур харилцаатай болсон явдал нь Лачиг алах гол шалтгаан нь болсон гэж үзэж Скоттыг энэ хэрэгт буруутгаж болох үз нотлох баримтууд хайж эхэллээ. 2003 оны 1 сарын 18-ны өдөр цагдаа нар Скоттын хадмуудад энд харагдаж буй Скоттын Амбертай хамт ахуулсан зургийг үзүүлсний эцэст Лачигийн эцэг их нь Скоттыг Лачиг хөнөөсөн байж болцшгүй гэсэн мөрдөгчдийн таамаглалд итгэж эхэлсэн. Мөн тухайн үед хэрэг дээр ажиллаж исэн мөрдөгчд мөрдлөг хийх явцдаа Скоттыг Амбертай уулздаг болохоос өмнө Роча гэх нэгэн өөр эмэгтэйтэй уулзан Лачиг мөн адил араар нь тавьж байсан гэдгийг нь олж мэдсэн. За ингэж явсараад 2003 оны 4-р сарын 13-нд Ричмондын Point Isabel бус нутгийн эргийн цэцэрлэгт хүрээлэнгийн намаг ихтэй газраас нохоогоо салхилуулж явсан хосууд дүнгиж төрсөн Нера эрэгтэй хүүхдийн маш ихээр задралд орсон зохицыг олсноор цагдаад мэдгдсэн. Үүнээс нэг өдрийн дараа бас нэгэн өөр хүн хүүхдийн зогцос олдсон газраас 1 милийн зайд эргийн нэгэн чулуурхаг хэсэгт нь нэгэн эмэгтэйн зогцос байхыг олсноор мөн цагдаад мэдгдсэн байна. Тухайн үед уугийн эмэгтэйн зогцос хүний бие гэж танигдахын аргагүй болтлоо ялзарч задран биеийн толгой гар хөлний ихэнх хэсэг нь байхгүй байсан. Цагдаа нар уг хоёр зогцыг 2003 оны 4-р сарын 18-нд ДНХ-гийн шинжилгээнд оруулахад уг шинжилгээний үр дүнд тэдгээр нь Лачи болон түүний дүнгиж төрсөн хүүхдийнхэн зогцос болох нь тогтоогдсон. Гэвч Лачигийн яг үхсэн он сар өдөр болон үхлийн шалтгааныг нь одоо хүртэл тогтоож чадаагүй. За энэ хоёр зохицог олсон даруйда цагдаа нар Скоттыг хайх ажилдаа ханцуу шамлан орсон. Мөрдөгчид тухайн үед Скоттыг Сан Диегод нуугдаж байсныг нь олж илрүүлсэн. Гэвч энэхүү Сан Диего хот нь Мексикийн хилтэй маш ойролцоо байрладаг учраас Скотт хил даван зүгтах өндөр эрсдэлтэй тул цагдаа нар түүнийг баривчлахын тулд яарвчлах хэрэгтэй болсон. Мөрдөгчид маш яралтай ажиллагаа явуулж 2003 оны 4-р сарын 18-нд Скоттыг Ла Жола гольфийн талбайн ойролцоо аав ах хоёртойгоо гольф тоглохоор явж байхад нь баривчилсан. Цагдаа нар Скоттыг баривчлах үедээ түүний машинд нэгжлэг хийж үзэхэд Скоттын Mercedes маркийн машинаас нь бэлнээр $15,000, 12 ширхэг, шахмал Viagra, майхан гих мэт кемпи хэрэгсэл, хид хідэн удаагийн солих хувцас, 4 гар утас болон Скотт дүү хоёрын жолооны үнэлгийг нь олсон нь мөрдөгчдийн Скоттыг зүхтгаж исэн гэсэн таамаглалыг нь улам баттгаж өглөө. Скоттыг баривчлагдсны дараа холбооны мөрдөх товчооны ажилтнууд болон Модестогийн цагдаагийн газрын алба хаагчид Скоттын гэрт түүний пикап машин, багажны хайрцаг, агуулах, завь зэрэгт нь нэгжлэг хийсэн. Энэ нэгжлэгийнхаа үеэр Скоттын дүнгиж 2-7 хоногийн өмнө худалдаж авсан шин завин дотроос нь гар хийцийн зангуу олдог. Скотт үүнийг мөрдөгчдөд тайлбарлахдаа 90 фунтын бетон уут ашиглан завины зангуу хийж завээ зогсоохтой ашигласан гэж мэдгдсэн. Мөн түүний завин дотроос цусны толб арилгахад хэрэгэлдэг цагаан нунтаг бодис олсон. Скоттын шүүх хурал 2004 оны 6 дугаар сарын 1-нд эхэлж, яллагч талаас Лачи алга болохоос өмнө Скотт Амбер хоёрын харилцааг мэдсэн. Иннээс нь болж тэдний хооронд ширүүн маргаа өрнөж, Скотт Лачиг санамсаргүйгээр хөнөө иннээсээ маш их хайсандаа түүний зохицыг нуухын тулд Лачигийн биеийг мөчлөн хэдэн хэсэг болгож, үүнийхээ дараагаар гар хийцийн 5 зангуу хийж, дөрвийг нь Лачигийн жижиглсэн зохицыг нь гол руу шидэхэд ашигласан гэж маргаж байсан. Мөн дээрээс нь нэмээд Лачиг алга болдог өдөр Скотт яг үнэндээ загсанд яваагүй. Лачигийн цогцыг нуух гэж далаа руу явсныгаа мөрдөгчдөд загасчлахаар явсан гэж худлаа хэлсэн. Үнийгээ ч илүү үнэмшилтэй болгохын тулд Лачигийн цогцыг гол руу шидснийхээ дараа түүний утас руу гэрлүүгээ харж байна гэсэн мессеж явуулсан гэж үзэж, үнийгээ нотлохын тулд хид хідэн нотлох баримтууд шүүх танхимд үзүүлсэн. Харин өмгөөлөгчийн талаас Скотт Лачиг араар нь тавьсан гэдгийг хүлээн зөвшөөрсөн боловч Скотт ердөө 4 удаа болзоонд явсан бүсгүйхээ төлөө бүхэл бүтэн амьдралаа гаргуунд нь гаргах хүн биш гэдгийг нотлон түүний ялыг хөнгөрүүлэхийг оролдож байсан. Шүүх хуралдааны явцад Лачиг алга болохын өмнөх өдөр Беркли маринад Скоттын шинэхэн авсан завин дээр Скотт Лачитай хамт байхыг нь харсан гэсэн нэгэн гэрч гарч ирэн шүүхэд мэдүүлэг өгснөөр 2004 оны 11-р сарын 12-нд танхрахтны шүүх Скоттыг 1-р зэргийн хүн амны хэрэг мөн Лачигийн тээж явсан ургийг нь хөнөөсөн 2-р зэргийн хүн амны хэрэг гэх мэт хоёр зүйл ангиар буруутгах нь түүнд бүхлийн тариа хийлгүүлэн цаазлуулах ял шүүхээс оноосон. За Скотт цаазын ял сонсносоо 8 жилийн дараа 2012 оны 7 дугаар сарын 5-нд Калифорни дээд шүүхэд дав заалдах хүсэлт гаргасан боловч энэ хүсэлтийг нь дээд шүүхээс авч хэлэлцээгүй.
Ингэж явсараад дахиад сүүл дав заалтах хүсэлт гаргаснаас хойш 8 жилийн дараа 2020 оны 6 дугаар сард Скотт дахин дав заалтах хүсэлт дээд шүүхэд гаргахад Калифорни дээд шүүх Скоттын дав заалтах шатны шүүх хурлыг зөвшөөрчээ. Энэ дав заалтах шатны шүүх хурлын үеэр Скоттын өмгөөлөгч 2004 онд шийдвэр гаргасан танхрагтны шүүгчдийг зүй бусаар гэмгүй хүнийг ялсан гэж Скоттыг цагаатгахын тулд маргаж байсан. Харин прокурорын зүгээс тухайн үед шийдвэр гаргаж байсан 12 танхрагтны шүүгчдийн хинэн ч Скоттод шудраг бус шийтгэл оноогоогүй. Тухайн үед бүх нотлох баримтууд Скоттыг гин буруутай гэдгийг нь зааж байсан учраас л зохих ялыг нь оноосон гэж Скоттын давж заалдах хүсэлтийг нь эсэргүүцсэн, түүнийг судлуулахгүй байх талаас нь оролдож байсан. Скоттын давж заалдах шатны шүүх хурал маш олон хоног болж эцэст нь 2020 оны 8 дугаар сарын 24-нд Калифорни дээд шүүхээс Скоттын цаазаар авах ялыг нь хүчингүй болгон түүний лаачийг хөнөөсөн 1-р зэргийн хүн амны хэрэгт нь тэнцэнгээр судлагдах боломжгүйгээр дахин бүх насаар нь хорих ял оноо, харин өөрсдийн төрөөгүй хүүхэд Коннорыг хөнөөсөн 2-р зэргийн хүн амны хэрэгт нь 15 жилийн хорих ял нэмж оноосноор түүнийг 2020 оны 10 дугаар сард Сан Квентины цаазаар авах ялтнууд хордог шоронгоос нүүлгэж Калифорни мужийн Yon дахь Mule Creek мужийн шорон руу шилжүүлсэн. Тэрээр өнөөдрийг хүртэл энэ шорондоо хоригдож байна. Лачи Коннор хоёрыг 2003 оны 8 дугаар сарын 30-нд Бүрвүүдийн оршуулгын газарт оршуулсан. Лачи Коннор хоёрын үхэл нь гэр бүлийн хүчирхийллийн хохирогчдын тухай хуулийг батлахад хүргэсэн бөгөөд энэ хуулийг Лачи ба Коннорын хууль гэж нэрлэжээ. Лачигийн хойд эцэг Рон Гранцки Лачигийн зохицос олдох хүртэл түүнийг амьд ирнэ гэсэн итгэлээ хизээч алдаагүй бөгөөд Лачигийн үхлээс болж маш их шоконд орсноосоо болж эрүүл мэнд нь маш их муудан сэтгцийн өөрчлөлттэй болсон. Тэрээр 2018 оны 4-р сарын 8-нд 71 наснда Модесто дэх гэртээ унтаж байхдаа нас барсан. Түүнийг Лачи Коннор хоёрын дэргэд оршуулжээ. За энэ хүрээд энэ удаагийн хэрэг маань үгээр дуусаж байна. Энэ удаагийн дугаараараа гэр бүлийн гадуурх харилцаанаас болж нэгнийхээ амьд хүрсэн маш харамсалтай нэгэн хэргийн талаар ярилцгаалаа. Энэ удаагийн дугаар маань та бүхэнд хэрвээ таалагдсан бол лайк болон subscribe дарж манай сувгийг дэмжээрэй. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.